Өө ингүүл яг болох юм байна. Би амар том гараад тийцээ. Үгүй энд чи хачид би том гараад хүмүүс намайг бослтон жижигэн турхаа гэдэг мэдээдгүү. За би тэр одоо ингэ бичлэг хийгээгүй амар утацтай учраас би нүднэ шлээ. Ятаа. Хамтлаг дуучид нүднэ шлээ ороод чиг шидэх бичлэг. За хоёлаас богино хугацаанд чансаад байгаа ярилцж дээ. За тийгий. Хоорондоо ингэ ярь цуудаг би энэсээ асуудаг бичлэг хийгээ контент хийгээгүй ч асуудсан. Одоо ингэ бид хоёр хамт амьдраад 10 жил гарчээ. Тийм тэгээ одоо энэ өндөрлөг дээрээс та одоо энэ гэр бүлийн амьдралыг юу гэж харж байна? Тэр асуулт гэсэн яа. Гоё юм байна, гоё юм. Хэцүү юм байна. Хэцүү юм. За тэгээ энэ хугацаанд би юу нэр хэр өөрчлөгдсөн бай. За би дараа нь яг чамайг ярих гэж байна. 10 жилийн хугацаанд уу? Аа. Өөрчлөгдсөн, өөрчлөгдсөн. Анх нэг шиг байдгүй юм байна. Үргэлж өөр болдгийн юм байна. За сайн нараа муу гаруу яг 50-50 хувьтай. Анх бол танилцчихад их тийм зөөлхөн, тийм юмд их уян хатан, тийм эмгтэй шиг байсан. За. За 10 жилийн дараа гэдгсэн чинь амар тийм бацдаг. Миний яриа яаж өдөрт хэдэн үг хэлэх тийм том гаргасан. Тэгээд миний чих сонсхийг хүсээгүй ахад чи яриад ээ нэтэргээд нэг тийм ноён тийм одоо тийм ноёрхлоо бол тогтоосон байдаг байгаа. Сайн талаараа өөрчлөлт гарсан уу гараагүй юу? Бараг гараагүй юм шиг. Би өөрөөс улам би улам л яарал. Би яах юм биш. Тий анх чи аюу айтах нэг тийм зөөлхөн тийм дуулууртай эмгтэлэг байсан, эмгтэн байсан чи одоо ингээд. Оо би өөр нь уруудаад л байгаа юм шүү. Уруудаад л уруудаагүй уруудаа. Зүгээр базуурын л улам базуурын л болдгийн юм бай. 10 жил болж хам танилцсны дараа бол ийм л юм ярьж байгаа юм биш үү те? За тэр одоо ингээ базаал агаад ийм л юм ярьж байгаа юм биш үү те? Чи үгүй 10 жил ийм л юм ойлгосон юм. Би ингэж бодсон байхгүй хүмүүс ингээ 10 жил хам амьдрахаар ямар байдаг бол би энэ амар залхахдаг байх та. 10 жил амьд үзээгүй байх шүү дээ. Бацдаг юм байна. Бацдаг юм байна. Тий. Базуулдаг болов уу гэдэг. Яг ихнэр нөхөр хоёр 10 жил хамт амьдрахаар яг би өнөө баддаг болов эсвэл бүр ингээ би өндөө итгээр хайчдаг болов эсвэл би өнөөсөө залхацдаг болов тэг эсвэл яадаг бол би надад аим ян зүрл байгаа бүгд байгаа арай одоо ингээ хүмүүс ингээ 10 жил тэрнээс дээш жил амьдсан уусууд одоо ингээ доор коммент бичээл бичээ штэ ингээ ян зүр тэгтэл нөгөө асуултынхаа хариултыг одоо биээр мэдэрч штэ 10 жилийн дараа яах бол гэдгээ одоо яг мэдэрч байгаа байхгүй залхаж гин 10 жилийн дараа за хасыг та залхсан уу нэг залхсан гэсэн асуулт шүү дээ одоо төшөө маань 38 хүрлээ бадсан дэж одоо энэ насыг хилцээ дөлгөөнөө маань одоо бас 36-атай яг дөрөвтэй за тэгвэл одоо манайхын хүн дүнд хэр ярих юм байхгүй байгаа учраас би ярий үн 10 гаруй төвшигэн ярианы лимит нь өнөөдрөх дууссан байна. Яа тэлэр төвшөө өдрийн лимиттэй те дэлхийн дунд жаар эрэгтэй хүмүүс өдөрт хэдэн үг хэлдэгөө эмэгтэй хүн хэдэн үг хэлдэгөө гэдэг тоог нь өгцөн байгаа. Минийх нэг 3 өнгөрөөгөл дуусчихад байгаа шиг байгаа те. Тэгмээ төвшөө хитрхийн их өгөлдөг учраас бид хоёрын хувьд бол хэсэг ингээд влог хийхгүй таг алга болсон. Яг байлтай юм байна. Тийм. А сайжгаар нь энэ хугацаанд чинь ингээ 2 кино хийсэн. Сая сүүлд хайр 1, хайр 2 гэд кино хийсэн. Тэгээ баян ингээд яг ярьж бичлэг хийх юм цаг зав алдахгүй дээрээс нь сэтгэл зүй санаа докторгүй завгүй энэ төрлийн янз бүрийн асуудлууд байсан. Тэгээ одоо бол юу яасан? Хамтдаа суугаад влог хийхэд одоо хараа амар амгалан таймлцсан байгаа мó. Би л юу нэг хувьд айгүйх тоцлогоо хийсэн юм л тий. Одоо өнгөрсөн жил 22 онд 21 онд миний хувьд бол амар сэтгэл санааны хувьд юм донцлоготой ороо бусгаа тийм жил байсан. Одоо чи ингээд 8 сар болчихно гэхлээр бараг л 10-11 сар юм доктортой юм амар амгалан байдал арай би болж байгаа юм байна. Миний хувьд бол одоо хүмүүстэй маш их хуваалцмаар байгаа юм. Сэтгэл зүйн дасгал би өөр өөригөө удирдах чадна хүүхнүүдтэй гэж хэлэхэд те та өөр өөригөө удирдах сурах юм бол та давхар хоёр ч хүнийг удирдах болох юм шүү дээ. За за тий ямар ч хэлээсэн одоо сүүлийн одоо ингээ 10 сарын хугацаанд бол амар ийм доктортой ийм мэдрэмж
төрж амьдарч ийн. Өөр өөрийнхөө учрыг эхлээд олчих юм бол одоо хажуудгийнхаа учрыг ч олно. Олж сурд юм байна. Эмхтэй хүнээс шалтгаалж гэр бүлийн амьдрал амар хамаард юм байна. Өөрөө ингээд юм ороо бусгаа байх юм бол гэр бүлийн амьдрал юм ороо бусгаа хэрүүлтэй уралтай байд юм байна. Энд айлын ээж хүн, эхнэр хүн сэтгэл зүгээ одоо удирдах, хянаж сурах хэрэгтэй юм байна. Би бас яг одоо сүлийн санаач юу гэж байгаа гэдэг талаараа бас дэлгэмдэл хэлчихэ. Тэр нь болохоор юу дайлимч юм. Тийм сэтгэл заслын юм гоё төсөл дээр ажиллаж байгаа. Тэгээ тэрний маань мэдээлэл бас тунгатгүй хүрнэ. Бас дээрэс нь мэрэгжлийн хүмүүстэй хамтраад одоо маш олон мундыг залуучууд нийлээд энэ төслийг хэрэгжүүлж байгаа. Тэгээд ганцаардж байгаа. Сэтгэлээр гунаж байгаа, хэцүүс нэгдэж байгаа, төвчөж чадахгүй байгаа, өөрөөс үр дүн гаргаж чадахгүй байгаа гэл маш олон юм одоо асуудлууд дээр нь гаргалгаа болгож өгсөн юм хийх дасгал ажилтнаар сэтгэл заслын 10 контент тун утгахгүй төсөл болоо та бүхэн төрнэ. Одоо бид хоёр HT Монголтой хамтраад яг юм гэр бүлийн сэдвэр юм шууд нэвтрүүлгүүд хийх гэж байна. Аа. Тийм тэгээд та нар бас тэрийг бас үзээрээ бас тэр манай юун дээр яваа. Тэгээд та нар өөрсдөө бас тэгээд санал бодлоо хэллээрээ тэгээд юу үзмээр байна, яамаар байна. Тэгээд давхар бас бид хоёрын подкастууд явдгаараа явна. Тэгээд влогуд маань ордгоороо орно. Тийм тийм байхад байгаа. Тэгээд төвшөөдлгөө хоёр нь аль болох тэгээд бас ном гаргасан маа дөлгөө нэм 3 ном гаргасан байгаад байгаа. Аа. Тийм. Тэгээ 2 уран сайхны кино, 3 ном гэтэрч ингээд за өнөөдөр ичээ маргааш болчлоо гэдэг юм шин чин маш их судалж ээж. Тэгээд юу яадаг? Тэгээд яг үе тэгээд хүмүүс шүмжлэхин шүмжилжил гэдэг. Тэгээд бид хоёр бол шүмжлэх гой хүлээж авдаг. Тэгээд дараа дараагийнхаа ирээдүйд хийх юм дээр гоё тусгаал явдаг аа шүү. Тэгээд одоо хөшөө гоё одоо ингээд тааштай алтан намар айсгүй алтан намраар одоо зөндөө гоё гоё юмнууд хийн. Тэгэл өс өсөг божигналтаа л иртэг тэгэл мөн ялгааг божигналтаа л ирнэ. Тийм тэгээд ганцхан сошиалор бид хоёрыг харах биш одоо нөгөө хоёр чи ичтийн Монгол дээр бас гараад эхэлнэ. Тэгэхээр та хэд мээн бас тэн дээр үзээд бас өөрсдөө үзэл бодлоо сайхан илэрхийлээрээ. Энэ бол ичтийн Монгол дээр хийж байгаа энэ төсөл бол зөвхөн бид хоёрын төсөл биш. Энэ бол үзэгч та бүхний хамтдаа хийх тийм төсөл байгаа шүү. Та нар гоё санаа онлоо хэлвэл бид нар тэрийг айл болох тусгаад одоо гарч болохоор юмнуудыг хийх байгаад байгаа. Ийм л төсөл байна. Тэгээ хайр 2 кино маань бол тэгээд бас утгагүй IPTV мэйвэгээр ороод ингээд тэгээд тэр хайр 2-ыг нэг үзчээрээ үзээд бас нэг санал онлоо хэлчээрээ бид нар бас нэг энэ нэг юм гурвалсан трилог бүтээл болох гээд байгаа. Одоо тэгээд сая бол энэ 2 нь бол ингээд эмгэгтэй хүний талаар хэлсэн. Одоо тэгээд ирээдүйд одоо 3 нь одоо төгсгөлийн анги нь бол ир хүний талаар хийгээд ингээд дуусгах юм байнамаа. За тийм л байна да. Одоо болцсон болц. Би ярих арай л их ярьчлаа болив бэл. За. Тэгээ маргаашийнхаа ярих үгний тоонос гасагдсан шүү. Маргааш. Маргааш үг рүүгээ орцсон нь үл мэднэ. Маргааш. За тэгээд өөр ингэ болсон доо.